Энэ хэсгээр бид Gantt диаграммыг хэвлэх үед ямар боломжууд байдгийг эхэлж үзье. Дасгалын 12 дугаар хавцнаас My Kitchen доолуураас домон MPP файлыг нээсэн байна. Баруун хэсэгт Gantt-ийн диаграмм харагдаж байна. За энэ Gantt диаграммыг хэвлэхийн тулд файл тав дээр товшино. За эндээс print командыг сонгоно. Энд Gantt-ийн диаграммыг хэвлэх урьдчилсан харагдаж байна. Start Finish багны өгөгдлүүд гарсан байгаа нь харагдаж байна. Бас Gantt диаграммыг цааш нь хуудасаар гаргаж үзэж болно. Ингийн тулд баруун тийш харсан гурвалжин дээр товшоход дараагийн Gantt диаграммын үргэлжил гарч ирж байна. Мөн дээш доош харсан сум байна. Харагдсан багтахгүй бол дээдлийн хэсгийг, доотлын хэсгийг шилжүүлж харж болно. За энэ Gantt диаграмм нь хугацааны хуваар нь сараар байж байна. Маузны сумыг дээгүүр нь гүйлгэхэд томруулдаг шилвүхий айкон гарч ирж байна. Zoom буюу томруулж өгч байна. За zoom-ийн харьцаа нь дэлгэцэн дээр гарч байгаа ажлын, файлын, зурагтай яг адил харьцаатай байдаг. За энд харуулж байна. Эргээд Gantt диаграмм руу очиод харагдцыг томруулъя. Өдрүүд харагдахаар томруулж өгч байна. За тэгээ Ctrl товчиг дарангаа P товчиг дарахад print харагдсан маань гарч ирж байна. Zoom байдлаар харахад өдрүүд нь харагдаж байна. Буцаад Gantt диаграммаа гаргаад Gantt диаграммыг тусгаарласан хоёр зураасыг хажуу дээш нь болгоё. Predecessor багныг харагдахаар гаргаж өгч байна. За Ctrl P товчны хаслыг товшин print харагдц руу очие. Predecessor баг нь гарч ирсэн хэсгийг шалгая. За гарч ирсэн байна. Буцаад Gantt харагдц руу очиод task mode багныг hide буюу нууж өгье. За ингийн тулд маузны баруун товчийг давшууд hide columns командыг дуудана. Түүний хажуудах багныг бас нууж өгч байна. За ингээд print харагдцыг гаргаж ирлээ. Сайн нуусан хоёр багнууд харагдахгүй болсон байна. За буцаад Gantt харагдц руу очиод бид хүснэгтийн харагдцыг cost буюу өртөг төлөв дээр тавьж өгье. Хэвлэх урьдчилан харагдцаа нээж үзэхэд хүснэгт маань өртөг төлөвт шилжсэн харагдаж байна. За буцаад Gantt диаграммын харагдцыг Tracking Gantt төлөв дээр тавьж харъя. Ctrl P тавшихад Gantt диаграмм маань Tracking Gantt харагдц дээр өөрчлөгдсөн харагдаж байна. За энэ юу гэсэн үг вэ гэхээр ямар байдалтай харагдаж байна? Тэр байдлаар хэвлэх боломжтой гэсэн үг ээ. За одоо Ctrl P товчны хослолыг тавшаад хэвлэлтийн тохиргоог харъя. Settings хэсэгт дээд мөрөнд аль он сар өдрөөс ямар он сар хүртэл хэвлэхийг зааж өгөх боломжтой юм байна. За бид 2016 оны 10 сарын 4-өөс 2016 оны 10 сарын 28-ны хооронд календарт тохируулга хийж өгье. За доотлолт нь цаасыг хэвтээ босоо байдлаар сонгох боломжтой байна. A4 болон бусад форматыг Page Setup товчийг тавшин сонгох боломжтой. За бүгдээрээ Page Setup нэмэлт сонгох нэлээд олон тохиргоог нэг нэгээр нь харъя. Scaling хэсэгт мастачлыг процентоор ихсгэх багасгах боломжтой нь харагдаж байна.
туршиж үзье. 75%-ээр тавиад харахад харагдсан хэмжээ нь багассан харагдаж байна. За буцаага 100 дээр тавья. Хэдэн хуудсанд багтааж болох тохируулга энд байна. За тэр дээр пэйж табын хажууд margins буюу захын зайны тохируулгын таб харагдаж байна. Header, footer гэсэн хоёр таб байна. Хуудасны дээд, доод, зурвас хэсэгт юу гаргаж ирэх вэ гэсэн тохируулга энд байж байна. За түүний хажууд legend буюу ялгах тэмдгүүд бүхий таб байна. За бүгдээр none гэсэн төлөв дээр тавиад octave-чийг тавьшаад харъя. Доорх тайлбарууд нь байхгүй болсон Gantt диаграм дээр харагдаж байна. За буцаагаад өмнөх төлөвт нь оруулж өглөө. View tab дээр тавьшия. Энд хэдэн багныг хэвлэж өгөхийг зааж өгөх боломж байдаг юм байна. 2, 3, 4 гэж зааж өгч болно. За энэ ихний хэсгээр бид Gantt диаграм болон өснөгдөх багнуудыг хэвлэх үед тохиргоонуудыг хэрхэн хийж болох тухай үзлээ. Одоо бид report буюу тайлан соёлуултыг үзэж эхлэе. Report гэсэн тав дээр давчлаа. Энд view report гэсэн дөрвөлжин хэсэгт хэд хэдэн тайлангийн төлөвүүд тохируулгууд байгаа нь харагдаж байна. Dashboard буюу хянах самбар гэсэн доош дэлгэдэг зэсийг харуул тайлангийн хэлбэрүүд энд байж байна. За жишээлбэл project overview гэсэн төлөвийг сонгож үзье. За энэ 5%-ийн гүйцэтгэлтэй байгаагаа milestones буюу чухал ажлуудын жагсаалт болон гүйцэтгэлийг харуулсан диаграм, зурсан ажлыг харуулсан байна. За task tab дээр тавшаад Gantt chart харагдцыг сонгоод 4-өөс 8 дугаар мөрийг оруул сонгож өгөөд за тэр дээр 100% гүйцэтгэл гэж icon дээр тавшия. Тэгээд эргээд report tab дээр тавшаад dashboards хийснээс project overview гэсэн командыг ажилууллаа. За одоо харъя. Одоо ажлын гүйцэтгэл 38% болсон харагдаж байна. За түүний хажууд cost overview гэсэн төлөвөөр харъя. Тухайн үеийн өртөг зардал, үлдсэн өртөг зардал зэрэг нь энд харагдаж байна. Мөн өртөг зардлын төлөв байдлыг диаграм болон өснөгтөр энд харуулсан байна. Upcoming tasks буюу ирэх ажлуудыг харъя. За одоо resource буюу нөөцүүд гэсэн тав дээр тавьшаад эндээс resource overview гэсэн төлөвийг харж байна. Cost tab дээр тавьшаад resource cost review буюу нөөцийн өртөг зардлыг харъя. Энэ progress tab дээр тавьшаад late task буюу цорог дуталтай ажлыг бас харж болох нь байна. За энд custom буюу өөрийн гэсэн тайлангийн хэлбэрийг бий болох боломжтой юм байна. Custom tab дээр тавьшаад more reports гэсэн мөрийг сонгоно. Энд өмнө үзсэн төлөвүүд байгаа. New report мөрийг сонгоод өөрийн гэсэн тайлан шинээр эхлүүлэх боломжтой юм байна. Бусдууд нь болохоор дээр үзсэн тайлангийн төлөвүүд байх нь харагдаж байна. За эдгээрийг build-in буюу бэлэн загварууд гэж нэрлэдэг.
Dashboard 5 дахь Cost Overview төлөвийг дуудъя. За энэ тайлан хэвлэхэд print command-ыг дуудаж хэвлэх боломжтой. Хэвлэхийн өмнөх харагдцыг харуулж байна. За файл байдлаар ийш тийш нь явуулъя гэвэл PDF руу экспорт хийх хэрэгтэй байна. За ингээхийн тулд export мөрийг товшино. Эндээс Create PDF XPS icon дээр товшино. За энэ файлын нэрээ бичиж өгч байна. My Kitchen Overview гэсэн нэрийг оруулаад OK товчийг товшлоо. За одоо дасгалын хавцнаас харъя. PDF файл маань байна уугүй юу? My Kitchen Overview гэсэн PDF файл байж байна. Дуудлаа Cost Overview тайлан гарч ирж байна. PDF форматаар. За ийм байдлаар найзуудаа бид энэ хичээлээр Gantt диаграмыг хэвлэх, хэвлэлтийн тохируулгууд, тайлан болон тайлангаа төрөл бүрийн загваруудаар яаж гаргаж харах тухай мөн PDF файл болгон экспортлох боломжийг үзэж дууслаа.